Энэхүү нотлох баримт нь одоогийн хүртэлх байдлаар мөрдөн шалгах ажиллагааны хавцат хэрэгт байхгүй бөгөөд авагдаагүй байгаа. Энэ баримтыг энэ хэвлэлийн хурлын дараа миний бие хууль хяналтын байгууллагад нотлох баримтын бүрдэл хангаж хүлээлгэж өгнө гэдгийг хэлье. 99 11 07 76 дугаартай Эрдэнэс 57 компанийн захирал Ганхуягийн зүгээс тухайн үед Амар баясгалан дарга руу андуурч бичсэн мессежүүд байна. За, энд бол олон асуудлууд байна. Энэ томилгоог алдвал Эрдэнэс 57-гийн 50%-ийг алдсан гэсэн үг. Юун том төсөл, том хөрөнгө, том ирээдүй. Нөө нөө шүү даргаа. Миний найз, би чиний төлөө за гэж хэлээд ёогүй зүтгэж байгаа. Хэлсэн үг бүрийг чинь тушаал мэт хүлээн авч хатуу биелүүлж хүлээсэн үүргээ нэр төртэйгээр бахархалтайгаар биелүүлснийг бүгд мэднэ. За, энэ мессежний та бүхэнд огноог нь харуулъя. 2019 оны 6 сарын 19-ны өдөр Ганхуягаас Амар баясгалан руу. Манай сайд, тухайн үеийн уул уурхайн сайд нь Сумъяабазар байсан. Манай сайд нөгөө охин компанийн асуудлаа today дахиад оруулж байна. Хүчээр жагсаалтанд хийсэн байна гэнэ. Та анхаарал хандуулаач тэгэх үү? Цаг 50 минутын дараа хойшлуулсан гэнэ гэсэн ийм мессеж ирсэн. За, энэ юуны тухай яриад байгаа вэ гэдгийг энэ саяны ярьж байгаа огноогоор нь та бүхэнд нотолж харуулъя. Яг энэ мессеж бичигдэж явах үед 2019 оны 7 сарын 9-ний өдөр засгийн газрын 2019 оны 296 дугаар тогтоолоор Эрдэнэс 5 толгой компани охин компаниуд агуулж олон улсын хөрөнгийн зах зээлд IPO хийх шийдвэрийг Монгол Улсын засгийн газрын тогтоолоор гаргаж байсан байна. 2019 оны 7 сарын 30-ны өдөр Эрдэнэс 5 толгой компани ТУЗ-ын 2019 оны 28 дугаар тогтоолоор Эрдэнэс 5 толгой майнинг ХХК охин компанийг үүсгэн байгуулсан. Саяны мессежид дурдагдаж байгаа охин компани гэдэг бол Эрдэнэс 5 толгой майнинг гэдэг компанийн тухай ярьж байна гэсэн үг. За, улмаар энэ охин компанийн нэр дээр Бортойгийн өмнөд хэсгийг хамрах тусгай зөвшөөрлүүдийг энэ компанийн нэр дээр шилжүүлсэн байна. Өнөөдрийн хэрүүлийн алим болоод байгаа Бортойгийн ашиглалтын лицензийг энэ охин компани шилжүүлсэн. Энэ зурган дээр Бортойг харагдаж байна. Саяны ярьж байгаа лиценз эзэмшүүлж байгаа талбай энэ байна. 2020 оны 4 сарын 27-нд Монгол Улсын засгийн газрын 20 оны 146 дугаар тогтоолоор саяны охин компани байгуулсан шийдвэрээ засгийн газар хүчингүй болгосон. 20 оны 5 сарын 28-нд Эрдэнэс 5 толгой компани ТУЗ-ын тогтоолоор саяны Бортойгийн уурхайн лицензийг шилжүүлсэн байсан охин компанийг татан буулгасан. Татан буулгасан байна. Өөрөөр хэлбэл саяны мессежээр харьцаж байгаа үйл баримтууд болвол Бортойгийг хэн авах уу гэдэгтэй холбоотой ийм агуулга энд яригдж байна гэдгийг нотолж. За, одоо Бортойг охин компанийг цуцлаад Эрдэнэс 5 толгой 100% мэдэлд шилжүүлсэний дараа 20 оны 10 сарын 15-нд Бортойгийн нөөцийг ил уурхайн аргаар ашиглах ТЗ батлагдсан байна. За, энийг Эрдэнэс 5 толгойн захирал Ганхуяг баталсан байна. За, улмаар 21 оны 2 сарын 9-нд Бортойг уурхайн гэрээт орлогчийг сонгон шалгаруулахаар төлөвлөгөө баталсан. За, одоо та бүхэнд энэ өдрийг аягүй сайн хараад аваарай. 21 оны 10 сарын 4-ний өдөр. Адмирал компани нь үүсгэн байгуулагч нь хоёр хятад компани байна. Хоёр хятад компани. Guizhou Longzhong Trading, Russian Global Group гэдэг хоёр компани байна. Адмирал компани Бортойгийн нүүрсний тендерт орохоос өмнө Эрдэнэс таван толгой компани Адмиралын байгуулсан хоёр компанитай нүүрс худалдан авах гэрээ байгуулсан. За, би лхагвын тойм нэвтрүүлэгтээ Улсын их хурлын дарга Амар Баясгалангийн засгийн газрын хэрэглэхийн сайд орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны даргаар ажиллаж байх үедээ удирдсан хурлын протокол олдохгүй байгаа тухай ярьсан. Энийг гурван удаагийн Улсын их хурлын түр хороо шаардаад олдоогүй. Хууль хяналтын байгууллага шалгаад олдоогүй. Тэгэхдээ би энэ протокол надад байгаа гэж хэлсэн. За, энийг. Би эх сурвалжаа нууцлаад их хувиар нь цаасан болон аудио хэлбэрээр болсон. За, арга хэмжээний хэрэгжилтийг хангахаар Эрдэнэс 57 хувьцаат компани болон Бүгд Найрамдах Хятад Ард Улсын Хонконг Хэнж ХХК-ны хооронд ETT 2022 518 дугаартай арилжааны гэрээг 22 оны 7 дугаар сарын 8-ны өдөр байгуулж бүтээгдэхүүн солилцох нөхцөлийг бүрдүүлсэн байна. За, Хонконг Хэнж компани үйлдвэрт тус улсын GB 34170 2017 стандартын шаардлагад нийцүүл үйлдвэрлэсэн 400 мянган тонн шахмал хагас кокс түлш, 100 мянган тонн унтаг хагас коксын түлш, нийт 500 мянган тонн бүтээгдэхүүнийг Монгол Улс Бүгд Найрамдах Хятад Ард Улсын хилийн замын өвд Ирээн Гашуун Сүхбат ганц мод бургастай Лео Мя гэсэн гурван боомтоор оруулж ирэх түүнтэй дүйцэх хэмжээний түүхий нүүрсийг харилцан солилцох үйл ажиллагааг одоо үндсэндээ бол эхлүүлэхэд бэлэн болсон байгаа. Энэ эхлүүлээд байна гэдэг нь бол үндсэндээ эхлүүлэхэд бэлэн болсон байгаа. Албан ёсоор үндэсний хорооноос шийдвэр гараагүй байгаа учраас энэ ч танилцуулган дээр ингэж орж ирсэн байна. За, энэ 500 мянган тонн түлшний яриа хэлцээний асуудал нэг талдаа явж байгаа бол нөгөө талдаа түрүүнд би хэллээ. Эрдэнэс таван толгой компани даалгавар аваад ТЭЗВ боловсруулаад цаашаа бүтээн байгуулалтын ажил эхлүүлэх түвшинд хүрээд байгаа энэ үйлдвэрийн хөрөнгө оруулалт нь 300 орчим сая долларын хөрөнгө оруулалтын ажил хийгдэхээр болчихж байгаа. Тэгэхээр энийг хийж эхэлье гэдэг эцсийн шийдвэрийг өгөхийн өмнө энэ туршилтыг зайлшгүй хийх ёстой гэж ингэж бидний зүгээс үзэж өнөөдөр оруулж ирж байгаа. Эндээс юу харагдаж байгаа вэ гэхээр нэгдүгээрт энэ устгагдсан олдохгүй байсан протокол дотор Амар баясгалан дарга Хонконг Хэж гэдэг компанитай Эрдэнэс таван толгой компани туршилтын нүүрс оруулж ирэх асуудлыг ярьж байгаа, шийдвэрлэж байгаа. 10 сарын 10-ны өдөр. За, би түрүүн нэг өмнө гэрээ харуулсан. Эрдэнэс таван толгой компани энэ хурлаас 7 хоногийн өмнө 10 сарын 4-ний өдөр тэр компанитай нь гэрээгээ байгуулсан байсан. Буюу орчны бохирдлыг бууруулах хорооны шийдвэр гарахаас өмнө гэсэн үг. Нэг дэх факт. Хоёр дахь факт. Адмирал компанитай ямар ч холбоогүй мэдэхгүй гэж хэлсэн болвол сая энэ протоколд гарч байгаа Хонконг Хэж гэх компанийн эзэн Жан Шоужин гэж хятад нь улсын иргэн нь Адмирал компанийн үүсгэн байгуулагч тэр нэг иргэн гэдэг нь улсын бүртгэлийн байгууллагад өгсөн материал гарын үсгээрээ нотлогдож байгаа. Энэ бол цоо шинэ баримт гарч ирж байна. За, энэ асуудлыг 2023 оны 11-р сарын 1-ний өдөр Монгол Улсын ерөнхий сайд асан Оюун-Эрдэнэ тухайн үеийн засгийн газрын хуралдаан дээр хөндөж ярьж байсан аудио бичлэгийг би одоо сонсгох гэж байна. Засгийн газрын хуралдааны нээлттэй хуралдаан дээр яригдсан бичлэг учраас энэ төрийн болон албаны нууцад хамаарахгүй гэдгийг би тодотгож хэлье. Тэгээ монголчууд хүн амын бүтэц нь жижигхэн, бүгдээрээ бие биенээ танина. Хаана юу болж байгааг бүгд мэдчихдэг. Тэгээ маш их хардамтгай хэлэх үү. Амраа дарга маань ч гэсэн энийг бас нэлээд сайн одоо өөрөө манлайл гаргаад цэгцлээд явах хэрэгтэй. Би бас Амраа даргад хэлсэн, тэр одоо нэр холбогдоод байгаа Адмирал энэ гээд тэр компаниудаа бол цуцал гээд. Тэр мөрийг бол ингээд цуцлах хэрэгтэй. Тийм зүйл бол одоо тэгээд ингэж дахиж ингээ явбал тэгээд одоо нийгэмд тэр ийм асуудал болвол тэгэл маш харамсалтай зүйл болно шүү. Тэгээд тэрэн дээр одоо яаж ч болохгүй байдалд орно шүү хэдүүл. Тэгэхээр энэ дээр одоо манай Амраа дарга маань одоо өөрөө энэ хүрсэн улс төрийн том манлайл үзүүлээд энэ байдлаас ингээд бүр менежментийн хувьд бүр бүтэн төгс гарах хэрэгтэй. Өөр зүйл Амраа дарга гайгүй те. За, энэ миний хөндөж ярих гэж байгаа эхний асуудал. Өөрөөр хэлбэл хавгийн тоомд тухайн үед ярьсан олдохгүй байсан, за мөн мессеж бичижсэн хоёр асуудлыг олж авсан бөгөөд та бүхэнд одоо хувиар нь үзүүллээ. Энэ нэвтрүүлгийн дараа миний би саяны ярьсан бүх бичлэг, аудио, цаасан мессеж бүх зүйлийг хуулийн хяналтын байгууллагад нотлох баримтаар хүлээлгэж өгнө.